Эмхтэй хаалж тээ. Ухаа. Ханд хаваагд дуудаж ирдэг хүү. Кинтэ танилцсан гэдэг энэ зар дээр бичсэн байна. Эмхтэй. Энэ мор жилтэй. Би матрын урдныхаа 163 см гэдэг. Зэсэн байцхан уу? Альма байна. За өнөөдөр MobiCom-ийн Magic Voice үйлчлэгийг ашиглан prank хийхэр шийдлээ. Хамгийн эхлээд хамгийн дотны найз Саратайгаа эрэгтэй хүн болж ярьж үзье. Сонин дээр зар тавьсан мэтэр яриад үзье. Яах нь вэ? Зя. Эрэгтэй. Окей. Залгаж байна. Байна уу? Байна байна. Энэ сорнтын гэд хүн минь. Кинтэ танилцсан гэдэг энэ зар дээр бичсэн байна. Эмхтэй, энэ морь жилтэй, би матрын урдныхаа 163 см гэдэг. Бие даасан эрэгтэйтэй танилцсан гэдэг. Ах нь бол бие даачхад удаж ийн одоо. Юурэ нөхөр хайгаад байгаа юм шүү. Асмаа тоглоод байгаа. Аа, сэмэн үү? Сэмэн үү? Орой дэсэн хүн үү? Хам үү? Аа, тан дээр хөдөөнөөс ачаа ирсэн байна. Овсангаас ачаа ирсэн байна. Хам ирэ? Энэ голууд мах ирсэн байна хөө. Гэс ирээд авчих уу? Ямар аимс хэрэг үү? Харин тийм ээ та гэс ирээд авчих уу яах вэ? Үгүй гэчихгүй дөө. Альмаа байна. Та чи голууд мах гэсэн чи ямар дуртай авчих юм бэ? Надад тийм нэг зүйл хэлчихсэн юм зүйл баггүй юу? Голууд мах ирж ирсэн үү тий? Яг ингэсэн би тоглож байгаа гэдэг тэгээд итгэж хэлэхгүй үү гэж чаа. Тэнгүүтээ дүүш аяа заагаад өгчихсөн ч юм. Яг ингэсэн үү гэж хэлсэн бол. За за за. Окей, би яст боруу нэрэ голууд мах гэж тоглолоо. За, баярлалаа. Йоо, би муу өөрөө бан чи чи гайхаад юу хинээ саанаас гэх юм багсч. Оо авч. А, аппликейшнэр нь цаах руу залгачихдээ. Байна. Аа, байна. Эй. Эм нөгөө зэрэг хийх юм уу? Омбай. Аа. Нөгөө юу яа? Би таныг амар шүтдэг байхгүй юу? Тэгээд би дандаа орой ондхтаа бурханд нөгөө цацаахтаа уулзуулад өгөөч гэж хэлбэртэн. Тэгээд манай ээж их таныг амар шүтдэг. Тэгээд нөгөө би таныг аава гэдэг бодчих болох уу? Юу вэ? Та тэгээд Ахаа, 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 Энэ өдөр гигийн цагаан өдөр ингээд цоошлоо явчих болд юм бахта. Алийн найзд газ газ ирээд найзынхаа энэ уучрыг олоод өг. Одоо чамас өөр утсан авч байгаа юмтай алах. Гэлцаараа найз нь одоо бичлэгтэй. Лайфтай. Би яар мэгт амтэрдэг штеп. Би яар мэгт амтэрдэг штеп. Би яар мэгт амтэрдэг штеп. Тэгээд яах юм би найз надад өөр чи эсвэл өөр хүн амтнаа руу ярих уу яах уу? Одоо найз нь бүр өөр аргагүй болчих чам руу залгаж байгаа байхгүй юу? За хаалхан цаг шигшэл гарай. Яа, ямар муухай санаатай бүрх үү чи? За, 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 за. Окей. Найзын MobiCom-ийн Magic Voice-оор тоглосон юм аа тэгээд. Арга минь, яврах минь. За. Одоо гай бүгдээрээ киноны романтик ситуацийг хамтдаа тоглоулъя. Жанкаё. Тимич. Аа, Жанка, яа нөгөө хоёлаа анх танилцчихсан санаж байна уу? Нэг нэвтрүүлэг дээр тэрнээс хойш чамд сайн болцсон юм шиг байна уу? Тэгээд ерөөсөө харин хэлэх зориг байхгүй. Уулын чам тогломоор хилээдсэн чи надад таалагддаг шүү гэл. Кино нээлтэн дээр чинь ч гэсэн чи ямар хөөрхөн юм бэ? Чи л хөөрхөн байна гэд хилээдсэн ш нь зэн. Битгий тэгэж нэг хүн дээр хүлээж аваа. Найзэн зүгээр явахаас өмнө сэтгэлээ илчилчихэл гэж бодоод. Одоо угаасаа нислээ дахиж Монголд ирэхгүй. Нэг хэсэгтэй л байх бах. Юу яриад байгаа вэ чи яваад?
ингээд хаягтчихж байгаа юм байна тий. Үгүй юу гэ чи юм ямар тоглохов дээ найз нь. Чин чи сансахгүй байгаа юм уу та? Би онцны бодол дээр биштэй. За за баяртай. Юу яриад байгаа юм бэ л гээд юу. Замаар ч гэсэн өнөөдөр десант ахтаа нэг гулуусны мах өгчлөө. Цэцэ ахаагаа аава гэж дуудчихлаа. Тэгээ хоёр найзаараа бас 0-д доктор төгжигдээд зар мэдээ сониноос одоо танилцахаар залгаад нэг тоглолцсон байгаа. Хамгийн сүүлийн жампкаст үнэхээр уучлаарай найзаагаа. Марцнаас Mobicom-ийн шинэ хэрэглэгч урд нь бол Magic Voice үйлчлэгийг ашиглаж байгаагүй анх удаа татаж авч ашиглах гэж байгаа болвол 3 дугаар сарын 9 хүртэл 1 сарын хугацаанд Magic Voice үйлчлэгийг үн төлбөргүйгээр ашиглах боломжтой юм билэ. Тэгэд гар утснаараа татаж аваад найз нөхдөөрөө сенсертлэн тоглоорой. За тэгэд удахгүй цаашын контентоор уулзлаа. Баярлалаа.